Монгол хүний хүнсний аюулгүй байдал өндөсний аюулгүй байдлын хэмжээнд тавигдах асуудал. За гэвч сүүлийн үед гарч байгаа мактаарсан асуудал хүнсний аюулгүй байдлын баталгаа манай улсад алдагдсан уу гэдэг харилцааны төрөл хэмжээнд хүрээд байна. За тиймээс энэ асуудалд онцгой анхаарч хууль эрх зүйн шинжилгээ хийж засгийн газраас тодорхой үр дүнтэй бодлогын шийдвэрүүдийг гаргахаар ажиллаж байгаагаа мэдээлээ. Монгол улсын эргэлэгч хүнсний чанар аюулгүй байдлыг сайжруулах үндэсний бодлогыг боловсруулж хүнсний хувьсгалыг санаачлахыг гаргаад удаагүй байхад нийслэлийн иргэдийн идэж байгаа мах эрүүл ахуйн шаардлага хангадаггүй байж мэдэх ноцтой асуудал үүссэн. Цаашлаад иргэд мах худалдаж авахаасаа ч эмээж байна гэж ундууцлаа. Тиймээс иргэдийн хүнсний аюулгүй байдлыг хангуулах үүднээс мах бэлтгэх боловсруулах үйлдвэрүүдийн үйл ажиллагааг эрүүл ахуйн стандартад нийцүүлэх бодлогын арга хэмжээндийг засгийн газраас авч улсын хурал шаардлагатай хууль тогтоомжуудыг боловсруулж эхлэхэд байгааг дуулгаж байна. Энэ нэмэлт байгаа тэр 30 гаруй хятадын одоо болцоо махны үйлдвэрүүд зомболох гэж одоо дэлхийд байхгүй технологиг хэрэглэдэг. Тэгээд арьстай ингээд хагас чанаад гэж гаргадаг. Дэлхийд ийм технологи байдаггүй байхгүй юу? Ер нь бид нар бол махан дээр бол одоо олон улсын стандарт ISO-г нэвтрүүлж цэн тийм үйлдвэрийг байгуулах хэрэгтэй. Тэгжээж экспортны чархан дотоодоо чангах хэрэгтэй. Тийм учраас бол энэ нэмэлтийн махны үйлдвэрийг бол бас хууль эрх зүйн өрөөд бас зэрэглэх ёстой гэж би бодлоо байна. Ер нь тийм хуулийн төсөлчийн дуушиж байгаа байн хороод. Мэргэжлийн байгууллагаас нийслэл үйл ажиллагаа явуулж байгаа мах бэлтгэх боловсруулах үйлдвэрүүдэд шалгалт явуулж зарим аж ахуйн нэгжүүдийн үйл ажиллагааг зогсоох шийдвэр гаргасан. За цаашлаад 10 гаруй махны үйлдвэрийн тусгай зөвшөөрлийг нь цуцлах болсон тухай мэдээлж байна. Мэргэжлийн хэлтийн байгууллага бол цаашдаа энэ дүрм журм стандартын зөрчил гаргасан одоо хүнсний аюулгүй байдалд холбоот хүнсний чиглэлийн үйлдвэрлүүдэд хатуу арга хэмжээг авна. Имэлтдээр үйл ажиллагаа явуулж байгаа өнөөдрийн байдлаар нэг аж ахуйн нэгжийн эрхийг хүчингү болгосон байна. Үйл ажиллагаа явуулах дүнстийг цаашдаа бид нэр 10 орчим аж ахуйн нэгжийг одоо төрийн ажилтны процесс явьж байгаа. Энэ дээр бол ерхий байцаагчийн хүмүүс энийг хүчингү болгоно. Энэ нь өөрөө тэр аж ахуйн нэгжийн асуудал биш аахгүй юу? Манай 3.4 сая иргэний хүнс аюулгүй хүнсний аюулгүй байдал. Энэ нь өөрөө үндэсний аюулгүй байдал. Ийм асуудал учраас энэ дээр бол хатуу арга хэмжээ авна. Тэр аж ахуйн нэгж байгуулах нь ямар ч гомдлолтой бай, ямар ч асуудалтай бай зөрчил илэрхийл юм бол шууд хүчингүү болох хариуцлага тооцох магадгүй зөрчлийн процесс магадгүй эрүүгийн процесс ажиллаж эхэлнэ энэ чиглэл рүү л явц хэв. Хүнсний аюулгүй байдлаас гадна хүнсний хангамжийг сайжруулах хувьсгал хийх санаачлалыг Монгол Улсын ерөнхийлөгч хүрээсээ гаргаж улсын хурлын тогтоолын цэцлийг улсын хурлд өргөн барьсан. Энэ дагуу улсын хурал засгийн газрын төвшөнд холбогдох хууль тогтоомжуудыг боловсруулж төсөв хөрөнгөний асуудлыг шийдвэрлэхээр ажиллаж эхэлсэн. Эхний ээлжинд хүнсний хангамжийг тогтолтой байлгах үүднээс 55,000 тонны хүнсний зориудыг барьж байгуулах шаардлагатай болгож байна. Мөн 19 нэр төрлийн хүнсний бүтээгдэхүүнийг дотооддоо 100% хангах зорилтыг дэвшүүлээд байгаа. За энэ үрэнд 1.7 найдварын санхүүжилт шаардлагатай гэж тооцсон. За энэ үрэнгийг дараах байдлаар шийдвэрлэж болно гэж үзжээ. Энэ 1.7 их найдварыг бол 3 их үсрээр бид гаргаж дэмжлэг үзүүлэх гэж ярьж байгаа. Нэгдүгээр тоол ерөнхийдөө одоо явж байгаа 3% хүүтэйгээд арилжааны банкнуудын чөлөөт мөнгө үлдэгдэл дээрээс татаад тэгээд зөрүүг нь одоо төсөлдөр тавих байдлаар зохицуулахныг арга байна. За засгийн газрын баталгаа гаргаж өгөөч гэгээд нэлээд олон үйлдвэрүүд бас хүсэл тавьж байгаа. Засгийн газрын баталгаа гаргаж өгөөч бид нар олон улсын зах зээл дээр мөнгөө босгочлоо гэсэн. Тэр хүмүүс засгийн газрын баталгаа гарах боломжтой. За гуравдах нь бол засгийн газар яг энэ хөдөө аж ахуй зориулалт тодорхой бонд гаргах бас боломж байгаа. Ингээд энэ аж ахуй нэгжүүдийн хүсэж байгаа тэр хүү байхтай урт хугацаатай тодорхой зээлэг олгох юм бол аж ахуй нэгжүүд энэ хөрөнгө оруулалтаар өөрсдөө технологи шинжилээд бизнесээ аваад явах боломж байна. Хүнсний хангамжийг нэмэгдүүлж аюулгүй байдлыг сайжруулах чиглэлээр үндэсний аюулгүй байдлын зөвлөлд хуралдаж зөвлөмж гаргасан байна. Зэнгэгтээ дотоодын аж ахуй нэгжүүдэд татварын болон татварын бус арга замаар дэмжих, хамгаалалт хийж өгөх, үйлдвэрийн хөрөнгө оруулалтуудыг дэмжсэн зээлийн асуудлуудыг шийдвэрлэх, эрх зүйн орчныг бүрдүүлэх зөвлөмжүүдийг улсын хурал засгийн газарт хөргүүлж, зэн чиглэлээр 5 жилийн наривчсан төлөвлөгөөөр ажиллаж байгаагаа дуулгаж байна.